Янз юм биш үү? Амьдраад байж тээ. Тантами тантай. Наш тантай. You walk further down the street with the people wait all over. No sound but the sound of speed. Machine guns ready to go. Are you ready? Hey, are you ready for this? Are you hanging on the edge of your seat? Out of the doorway, the bullets rip to the sound of the beat. Yeah. Another one bites the dust. Another one bites the dust. And another one gone, and another one gone. Another one bites the dust. Hey, hey, I'm gonna get you too. Another one bites the dust. Чи ч зөөр толго ганц тоглож. Юу ганц тоглох вэ анда? Орой болцсон биз дээ хөөе. Ань бүр санджжээ мэнч. Орой болцсон минь амтчихаа. Маргааш өглөө ажилтаа штэ ойлаа. Мэджин штэ тэгээ унтчих штэ. Ганц тоглож ил гэж штэ яах вэ? Өчиг чи нэг тоглохороо гоцчихгүй штэ одоо унтчих л таа. Мэджин аа чи гар. Гарч. Сайн. Яам цай мэджин гар. Өглөө босдог юм шиг. Босно. За бичиг бид үлд ярьсан байгаа үст тий. Одоо унтал та. Би хаалт тоглож байгаа үст. Сон тон тон тон. Үлээ ажилтыг мэдсээр үч. Үтэл ганцхан тоглолт унтчих л байсан. Тэгээд хотлоо хотлоо чиний ганц тоглох ч удлаа шүү. Тэгээд сайн уу? Чи ийм багхай. Унталтаа. Маялаад байна. Ойр л тоглоогүй. За, одоо унтчихай. Би эргэж халах шүү. Хөөе, бүх босоо. Хөөе. Хөөе, хөөе. Сэрэр хөөе. Хүүе, босооч ээ. Босоос, ажилдаа явъя. Юу вэ? Юу ажил вэ? Хөө ажил гэж хүнд солирд босоод. Би явах ажиллах юм уу? Тэрхэт л бос. Одоо босоо. Үндэ. Тийм биш явах юм уу? Юу юм? Юу хийж байгаа юм бэ? Оо цари цаг дуусчих шүү дээ. Орой. Ажлаа. Яг бас тоглож байл тоо. Юу тоглоом би? Оо цари цаг ийм урд нь дуусчихдээ юм уу? Тэлгөө тийм. Ажлаа хийчихээ тэлгээ явъя л та. Хурдлаа. Ахлах уурлаад байна. Хурдлахгүй шүү дээ. Гаас тоо. Үгүй ээ. Хурдл. Бол. Наад хойлоо. Цааш нь юу явъя. Хурдлаа. Бүгээр сах. Ой нара. Хөй. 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 Сэр. Тарчлаа явъя. Тарчлаа явъя. Утас л.
Хөөе, сэрэрэ, хөөе. Ажилтай юу? Ажилтай зохицлоо. Юу явахгүй вэ? 2-7 хоног болчих, өнөөдөр чинь цалин буух өдөр шүү дээ. За, ажилтай яаж юм бэ? Аа? Чочин ахын дээр ажил маш ажилтай гэж байна шүү дээ. Хөөе. Хүн л байх юм. Өө, чи наач яах вэ? Ямар гоцоо юм бэ? Чамд одоо хийх ажил байхгүй юм аа. Шүүга, өөртөө юм уу хэлчих. Нэлээ ажиллаж шүү. Ой. Цайны цаг болчлаа. Ош, ош. Цайнд орлоо. Кис гүч. Гүч яа тээ. Кис гарч. Гэлцэлч. Гэлцэлч. Кис. Оцо. За, ах ялза. Баярла. Танаа уусмаарай. За, салон өнгөж өмөрөө ачива. За. За цалин. За өнөөдрийн битүүрийн цалин 800 мянга нийтдээ хэлж өгнө. За эндээс өнөөдөр байрны ах руу юу байсан? Мөнгө шилжүүлсэн. За. Түрээсээ өгсөн. За тэгээд кабелийн мөнгө 83 мянга гарсан байна. Аа. Ой юу. Яа. Тэр үлдсэн төлбөрөө төлөх мөнгөгүй болсон шүү дээ. Аа? Юу гэсэн үг юм? Нара 15 мянга. Хөөе. Энэ хаал унда юу гараад чидх юм? Гэхдээ би бүгдээ ажилт ажилчаад одоо ийм мөнгөтэй үлдчихэж байгаа юм тийм. Гэхдээ тэгэд болгодгүй л байх юм тийм. Юксэй ч болно юм чи. Дөлцөн төлбөрөө яаж төлөх гээд байгаа? Гэхдээ би яаж битгий юм бэ? Юу идчих жоох юм одоо юу ч байхгүй шин. Би ямар тал тавьсан байгаа шүү. Би хоёрын хэрэглээ л энэ болсон шүү. Бүр хийж үзээгүй ажиллаа хийе явж байгаа юм болш нь. Чи одоо юунд уулаа? Хоц. Яаж тогсон? Юу тоглох вэ? Стресс гарах юм уу малм? Хөөс. Маргааш ажилттай шүү дээ. Хөөе. Яач вэ? Хэзээ? Чоод яач вэ? Хөөе, би яасан? Хас сонгоч шүлээс юм. Би тасалсан юм. Тэгээд тасалсан. Би яаж мэдтий нээдэрэ тасарсан юм бэлээ? Гараад үзээ шүү дээ. Юу үсгэх гэдэг вэ? Гараад үзээ л таа. Тэнийг юм ааш. Хүснээ үсгэх гэдэг. Би юм тасалсан. Оо, зүгээр л шүү дээ.